Онгнуудаас ирж байна. Тий, оноод шууд ирж. Яхаарахгүй өөрөө нь 10-аад жил Монгол бүхийн тавчангаар явсан чинь ийм сайхан барилдааны бас ийм сайхан жив өнөрхийн барилдаан гоё байна. Тэгээд өнөөдөр Зөвхөн үнэлж сууд суу нааш нь члээ төрөөд яваа ирж байна. тий, өчигдөр нэрээ 2 цаг төржсэн. Баярлалаа гэж. Тий. Онгнуудын хаа байна вэ? Онгонуудын бор бас Монгол багш сургуульд Тамирын багш ажиллаж байна. Одоо сул сурвалж байгаараа бас хүүхдүүд нардаа бас өөрийнхөө нь бэлтгэл зэрэг хийж явжсэн чөлөөт өгөх. Мөн ч бас Монгол бүхийн талаар одоо хүүхдүүд нардаа сайхан ана зэрэг бэлтгэл хийх газар хангааж өгч байна. Таны дараа одоо мөн хүүхэд хэдийн хүүхэд Монгол хүүхэд боловсруулж байна. Өнөөдөр нь одоо 32 хүүхэд, одоо 40 хүүхдний эрчим байна. Энэ удааны Монгол улсын ирсэн энэ хэдэн хүүхэд 15 бүх байна. Энэ хэрэг төвшин ямар зэргийн танаас яад мэдэж байна. Одоо Монголоос ирсэн бөхчүүд дотор бол наттай чог бэлтгэл зэрэг хийжсэн чөлөөт. За, ингээд манай Монгол хүмүүсүүд Манай өөр Монголын хон бүхий чи энэ удааны энэ орсон бүхүүдийн ямар зэрэг үдж яах вэ? Төвшин ямар зэрэг. Энэ удааны барилдааны энэ Монголын бүхтэй юм ялахгүй. Энэ хоёрын хэр төвшин их сайхан ойролцоо болно уу? Яллынх нь өндөр байна уу? Энэ талаар бол яад мэддэг. Одоо Монголын бүхүүд Ирангуу одоо бэлтгэл сараад игдэрсэн сайн байж. Тэгвэл бас манай өвөр Монголын бүхчүүд бол Ирангуу бэрхлээ тал болоод энэ мөрөгдлийн талаар бол тэднээс баг автах байхаа гэж бодож байна. Тэгээд одоо манай өвөр Монголын хоёр баг дур одоо өндөр амжилт хүсэж байна. Итгэлтэй байна уу? Тий. За. Өгөөл сайн тань хорой. За, баярлалаа. Баярлалаа. За, баярлалаа.